ごとくホーチミンさん。сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Сонгодог хөгжмийн сан нэвтрүүлгийн энэ дугаараар Италийн удирдаач Артуро Тосканини амьдрал уран бүтээлийн тухай хөргөхээр бэлтгэлээ. Удирдаачийн 80 оргил болсон хосгүй их хүн Артуро Тосканини. Өөрийн өндөр шаардлагаараа алдаршсан нэг. Цаг хатуу баримталдаг тэр удирдаачийн эндэр дээрэн гарахдаа дэмий ярьсан хэнийг ч төвчдөггүй нэгэн байсан юм. Тэр хөгжимчдтэйгээ мэндэлсний дараагаар сургуулийн хөгжмийн зохиолчийнхэн бүтээлэг тэдэнд хилээд нотыг нь гаргахыг хүсдэг байна. Боллоо. Тэр удирдаж эхэллээ. Харин хэн өөрийнхөө ажилд удирдаач шиг анхаарал тавихгүй байна уу? Тэр хатуу зэмлэл хүлээдэг байлаа. Нэг удаа найрал хөгжим Тосканинийн удирдлагаар Бетховны 9-р симфоник хөгжимдэж байжээ. Бичвэрт их чанга гэж тэмдэглэгдсэн хэсэг байлаа. А энд хөгжимчд их чанга хөгжимдөх ёстой байтал аяархан хөгжимдөөд байж. Удирдаач хөгжмөө зогсоогод. Нотны бичвэрт яаж бичсэн байна уу? Түүгээр нь тоглохыг сануулсан байна. Хөгжимчд ч гэсэн хэлсэн ёсоор нь хөгжимдлөө. Тэгтэл дүнсгэр Тосканини дахиад л хөгжимчдийг зогсоогод. Тэгэхээр та нар чанга хөгжимдөх ёстой байж, яагаад үнийг эхний удаа хийж болоогүй юм? Та нарт мэдрэмж алга, хөгжмийг хүндлэх сэтгэл алга гэж ууртаагаар хэлээд дохиураан тавиад танхимаас гараад явчихжээ. Хэсэг байцсны дараагаар эргэж ирээд сургуулилтаа өргөжлүүлэхдээ өмнө нь юу ч болоогүй юм шиг байсан гэдэг. Артуро Тосканини 1867 оны 3-р сарын 25-нд Италийн Парма хотод мэндэлжээ. Түүний эцэг Клаудио Тосканини залуудаа Гарибальдийн босолгод оролцож явсан хүүгээ өмгөөлөгч болгох сонирхолтой нэгэн байж. Гэвч хөгжимд дуртай Артуро хөгжмийн их сургуулийг сонгожээ. Хөгжмийн их сургуульд тэр морин хийл, төвлөрд хуур, хөгжмийн зохиолчоор суралцсан байна. Парма хотынхоо хөгжмийн их сургуулийг 1885 онд төгсөөд шууд Бразил явж Рио де Жанейрогийн симфон найрал хөгжимд морин хийлчдийн хэсгийг нь ахлах гэрээтэйгээр ажилласан байна. Тэр тэнд морин хийлч, найрал дууны удирдаачаар ажиллаж 1886 оноос удирдаачийн гараагаа эхэлсэн гэдэг. Тэгэхэд Тосканини өөрийнх нь жинхэнэ хийх ёстой ажил алдар хүнд нь удирдаач юм байна гэж ойлгожээ. Артурод хөгжмийн гайхалтай ой тогтоомж заяасан байлаа. Дөнгөж удирдаачийн гараагаа эхэлж байсан 19 настай Артуро Тосканини Жузефа Вердийн Аида дуурийг ямар ч нотгүйгээр удирдан тоглуулж үзэгчдийн гайхширлыг төрүүлж байсан гэдэг.
ингээд хамтдаа дөөрийн хэсгээс сонсов. Тосканины жинхэнэ шүтэн байжээ. Төрөлхийн бүрэг ичимхи Тосканины түүнтэй ерд 3 удаа уулзсандаа ихэд харамсаж явдгаас үлд нь ирсэн байдаг. Тэр Вердийн Фальстаф дүүрийн нотны бичвэрээс олсон түүний зурвасыг насан туршдаа хадгалж өөрийн ариун шүтэн гэж үздэг байлаа. Тосканины 30 нас ч хүрээгүй байхдаа уран санда 165 дуйртай. Тэдгээр бүгдийн цээжэр мэддэг байжээ. Артура Тосканины 1887 оноос 1898 онуудад дуурийн удирдаач. 1896 оноос симфони найрал хөгжмийн удирдаач болсон байна. Түүний удирдсан найрал хөгжим Италийн олон театруудад тоглолтоо хийсэн байлаа. Энэ нь их үр дүнтэй сургууль болдог байж л дээ. Тэр үеийн Италийн театр жинхэнэ ардчилсан. Тэнд ямар ч энгийн иргэд орж дуур, жүжиг үзэж болдог байж. Тэд ялангуяа дуурыг ихэд хүндэтгэн үздэг. Бүр жүжигчд нь тоглолтонд ямар идэвхтэй бэлтгэж байгааг ч мэддэг байсан байна. Харин удирдаач Тосканины өөртөө ч тэр, хөгжимчдөө ч тэр маш өндөр шаарлагтай ажилдаг байсан. Түүний удирдсан сургуулилт 6-аас 7 цаг үргэлж ирж, хөгжмийн жижиг ая бүхэл нот бүрээр нь нямбай сургуулилдаг байжээ. Тосканины бас эх хормч гэдгээр ихэд алдаршсан нэг. 1890-ад оны ихээр Пиза хотын театрт Оттелло дуурийг тоглож байхад үзэгчдийн танхимд бөмбөг дэлбэрчээ. Хүмүүс ч цагдаа дуудахыг шаардан шуугладаж, тоглолтод цаашаа дүрглэж ирсэнгүй. Харин өөртөө итгэлтэй Тосканины дохиураан өргөхөд хөгжимчтэн ч ойлгож, Гарибальдийн сүлд дууллыг хөгжимтөхөд танхимд үлдсэн үзэгчд театрын жүжигшэд бүгд Итали орон бидний гэр гэж дуулцган удтал алга нэгнүүлэн ташиж эхэлсэн байна. Төгсгөлд нь цугласан хүмүүс Тосканиныг гар дээрээ өргөөд танхимаас гарцгаасан гэдэг. Та бүхэн одоо Вердийн Оттелло дуурийн хэсгийг сонсож байна. Артура Тосканини бүхэл жүжигчдэд адилхан шаардлагатай ажилдаг байжээ. Хөгжим түүний хувьд зөрчишгүй хууль, зарчим нь болдог байсан юм. Нэгэн удаа Пиза хотын театрт гоцлол дуучин нь өөрийнхөө айрыг сайхан дуулсан хэдий ч хэрэггүй нуглаа чимэг их оруулжээ. Яг тэр үед нь Тосканини
хөгжмөө зогсоосон байна. Тэгтэл гомрохсон дуучин эмэгтэй би од юм чинь хүснээрээ байж болно үү гэдээ гэжээ. Үүнд нь нэгдүүцсэн удирдаач од гэдэг нь тэнгэрт байдгийм гэж хэлээд түүнтэй маргахыг хүссэнгүй. Түүний арийг өөр дуучинд өгсөн гэдэг. Төринд болсон тоглолтынхаа дараа ихэд ядарсан Тосканины зочид буудалтаа очоод шуудхан л хөвтөж амархаар тухалжээ. Тэр ер нь тоглолтондоо юу байдгаа бүгдийг нь шавхчдаг байсан юм. Гэвч үзэгчид тоглолтыг ахиулахаар алах ташицгааж театраас гарч өгөхгүй байжээ. Тоскани нэгч дуудулсан байна. Тэр яах ч аргагүй явах болж хувцлаад театрыг зоржээ. Ирээд ямар ч сургуулилтгүйгээр Шубертийн симфоник дахиултал нь тоглуулсан гэдэг. Нэрт удирдаачийн суу алдар Итали орноор нэг тархжээ. 1897-1903 онд, 1906-1908, 1921-1929 онуудад тэр алдарт Ла Скала театрын ерөнхий удирдаач байсан юм. Түүнийг Америкт урьж 1908-1915 онуудад Тосканини Метрополитан Опера театрын ерөнхий удирдаачаар ажилласан байна. Тэр үед Америкт түүний хэмжээний том удирдаач байгаагүй юм. Италийн алдарт удирдаачийн алхам бүр нь алтаар үнэлэгдэж байлаа. Метрополитан Опера театрт тэр үед Италийн алдарт дуучин Карузо дуулдаг байлаа. 1910 онд Тосканини удирдаж Энрико Карузо дуулсан Джакомо Пучинийн Ла Буэм дур тоглогдсон байна. Амжилтч агуу байлаа. Одоо та бүхэнд Карузогийн дуулсан Ла Буэм дурын хэсгээс хүргэе. Тосканинын удирдлагаар мусоргсгийн Борисо Годунау дуэр Америкийн нэгдсэн улсад тоглогдсон юм. Хялалтсан амжилттайхан хажуугаар Тосканини Итали дэргэж ирээд Жузеппе Вердийн 100 жилийн ан ёслолд оролцож байж. Тэр Вердийн төрлөх хот Бусетод баярын тоглолтыг удирдаж, Амилани Ла Скала театрт Италийн сууд хөгжмийн зохиолчдын Тарелиата, Фальстаф хоёр дуурийг удирдан тоглуулсан. Дэлхийн 1-р дайны үед Ла Скала театр 3 жил хаалгаан барьжээ. Дайны дараагаар Тосканини театрыг сэргээхэр шийдсэн байна. Найрал хөгжмийн бүрэлдэхүүнийг бэхжүүлэхийн тулд 1920 оноос Европ даяар урт хугацааны аялан тоглолт хийжээ. Милан дээргэж ирмэх цаа шууд л ажилдан орсон байна. Эхний үлрэлийн тоглолтын дараагаар түүнд их хэмжээний мөнгө олох болоход хувьдан авахаас татгалзаад бүгдийг нь театрта зориулсан. 1920 оны ихэр Тосканини эх хөрөн доон ажиллаж, эрч хүчээр дүүрэн байгааг анхаарсан юм.
Тэр 1922 онд Ласкала театрт 90 тоглолт үдирдсэн бол 1923 онд 81 тоглолтыг үдирджээ. Дэлхийн нэгч театрт Тосканини Ласкала театрын ерөнхий үдирдаач байсан тэр үеиг шиг баялаг уран сан байхгүй. Тосканини 1957 оны 1-р сарын 16-нд Нью-Йоркт насан эцэслэжээ. 20-р зууны агуу удирдаач Тосканини уран бүтээл Далгарын жил үргэлж ирсэн юм. Түүний уран бүтээл нь эрчтэй, идэвхтэй, хурц, тод, нягт нямбай гаран бусдаас ялгардаг юм. Тэр хөгжмийн зохиолчийн санааг бүрэн гүйцэд нээн гаргаж харуулахдаа онцгой чадварлаг нэгэн байсан юм. Түүний нэн өргөн цар хүрээтэй уран санд Бахаас эхлээд Шостаковичийг хүртэлх янз бүрийн үеийн хөгжмийн зохиолчдын бүтээлүүд багтсан байсан юм. Ингээд нэвтрүүлгээн Нью-Йоркийн радиогийн симфонаар хөгжимчд Тосканинигийн удирдлагаар хөгжимдсэн Бетховны 5-р симфонаар өндөрлөө. Сонгодог хөгжмийн сан нэвтрүүлгийн энэ дугаараар Италийн удирдаач Артуро Тосканини амьдрал уран бүтээлийн тухай хүрглээ. Нэвтрүүлэг бэлтгэсэн редактор Солонго, найруулагч Батсайхан, нэвтрүүлэгч Билгээ.